Барита бидэрч бүр орой 7 8 тасараа та саяны хүн хүндэлцээ. Хааш очтiin бол энэ хөөш. Өнөөдрийн тулгамдсан асуудал чинь юу вэ? Өнөөдөр яг одоо тулгамдаад байгаа асуудал нь юу вэ? Дайг нэг онгорхоо амар дотор нөө бас дэлгэцээ авсан үнэхээр тавьдаг тавьцаа одоо дээрээс бас бороосоос ороод тэргээр жаал энэ авсраа тавьж илдэг бүр бүх сэрх цаг. Та ер нь ингээд боломжит цагаараа тааруулаад ч юм уу ер нь ажил хийж үзье гэж ажил дээр нь хайж үзсэн үү? Энтэйгээ би зурлаасаа болохгүй. Өөрийн мэдрэл одоо цаад таран дотор чинь За энэ нөгөө төв хаалган байх шиг байна тий. Сайн байцгаана уу? Их сайн багийнхан байна. За бид нар ингээд ээлжтэй сайн усынхаа анги хийхдээ зүйл сургууль үндэсний бид нар ирсэн байна. А бидний зорилго гэх юм бол мэдээлэл нэлээ худалтай мэдээлэл явагдаж байгаа. Нэгэн гэр бүлийн 3 хүн туслахаар ирсэн байгаа. Төслийн зохион дэлбэр эхнэр нь 80 хүн төлөвлөлттэй, хүүхэд нь 50 хүн төлөвлөлттэй. Ийм гэр бүлд одоо туслахаар ирсэн байна. За ингээд багч гэсэн тусламжаа үзүүлээ. Багч гэсэн сэтгэлийн дэм өргөхөөр биднээс ирсэн байна. За бид орцгоё. За бид эмнэлтэд ороод ирсэн бас их нүгэнд нөгөө ахыг хүлээгээ зогсож байна. Эхнэр хүүхд хоёр нь сэхээний тасаг хэмжиж байгаа болохоор бид нар боломж байна. Тэр ах одоо гарч ирнэ гэсэн. Өчөрч штэ. Мөн үү? Мөн үү? Оо аа. Тэгээд хэзээ ирэх юм бэ? Унтж байгаа юм уу? Тийм аа. За эмчилгээ сайн Эмчилгээгээ сайн хэлгээрэй. Би яг одоо Хурдан идэг хийх бид нар ч гэсэн өсөж байна. За айгуур өсөж байна. Ийм жоох бид өдрийг баахан ч гэсэн хандрыг эмчлээ. Нэг ч гэсэн жоохон ч гэсэн тус болж байна. За. Дугаараа чи маш хадаж юм. За яг Яг нэг 10 10 Тэгээ би тэгээд ээж асууж байгаа. Тийм.